За 14 мега төслөөс 5-ын санхүүжилт шийдэгдсэн юм байна. Үлдсэн 9 нь тодорхойгүй байна. За мэдээж хэрэг үлдсэн 9 дээр улсын төсөв бол даахгүй. За урд нь шийдэгдсэн 5-ыг харахаар ихэнх нь Exim банкны зээлээр явсан байна. За манай улс зээлж хэрэг болон өрийн таазаа харахаар үлдсэн 9 дээр дахиад Exim банкны зээлч гэдэг юм уу зээлийн асуудал яригдахад хэцүү болсон байна. Тэгэхээр бид нар үлдсэн 9-ыг явуулахын тулд хөрөнгө оруулагч нарт бид нар юу санал болгох юм бэ? Энэ санал болгох бараа бүтээгдэхүүн маань дэлхийн зах зээл дээр үнэтэй байгаа юу? За эрх зүйн боломж нь нээлттэй байгаа юу? За ер нь эдийн засгийн хөгжлийн сайдын хувьд байнгын хороонд хэлэх санал хүсэлт юу байна? За ингээд энэ асуултыг асууж байгаа. Гуравт нь авто замын төсөл нэгч харагдахгүй байгаа. За ер нь альва улсын дотоодын нийт бүтээгдэхүүнийг харах юм бол за хөгжингүй орнуудад нэг 5-аас 10% авто зам нөлөөлдөг дотоодын нийт бүтээгдэхүүн. За манайх шиг улсад бол маш өндөр 15% дотоодын нийт бүтээгдэхүүнийг авто зам эдийн засагт нөлөө үзүүлдэг, өсгөдөг. Тэгтэл өнөөгийн байдал бол Монголд 6% таа байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнд нөлөөлж байгаа манай хатуу уучлалтай авто замын нөлөөл 6% таа байна. Тэгэхээр эдийн засгийн эргэлтийн нийт 90% нь манайх авто замаар явж байгаа юм байна. Энэ дээр 14 мега төсөл дээр аж үйлдвэрийн байнгын хорооны зүгээс гишүүний хувьд энэ авто замын төслийг яагаад оруулах боломж бий юу? Энийг бас байнгын хорооны дарагт уламжламаар байгаа. Бас эдийн засгийн сайдаас энэ авто замын төсөл дээр ямар бодолтой байна гэсэн ийм асуудал байгаа. Статистик харахаар авто замд хөрөнгө оруулаагүйгээс болоод манай дотоодын бараа бүтээгдэхүүний эргэлтэнд экспортын бараан дээр 30%, импортын бараан дээр 40% нэмэгдэл үүсэж байна гэсэн ийм судалгаа өгöd байна. Тэгэхээр бид нар энэ авто зам дээр төсөл хэрэгжүүлээгүйгээс болоод энэ 30-аас 40% үнийн өсөлт бол яваад ах юм байна гэсэн ийм тоон үзүүлэлт гарч байна. Тэгээ энэ гурван асуултанд хариулт авъя. За Гантгуур сайд хариулъя. Тэгээ ер нь бидний хувьд бол ингээд цаг хугацаагаа болоод богинохоо хугацаанд 5 төслийнхөө шийдлийг гаргаад 5 төслийн ард гарлаа гэдэг бол их том алхаж байгаа гэж би хувьдаа бол харж байгаа. Одоо таны хэлж байгаагаар дараагийн төслүүд яах вэ гэхээр шивээ хүрэн сэхэ ханг мандал гэдэг энэ хоёр бонтын холболт бол өөрөө эдийн засгийн өгөөжтэй учраас яг хөрөнгө оруулалт нь орж ирнэ, шийдэгдэнэ гэсэн ийм хүлээлттэй байна. Нөгөө талдаа аж үйлдвэрийн хэдэн төсөл байна. Аж үйлдвэрийн төслүүд дээр бол гарцаа байхгүй зэс цэвэршүүлэх, зэс сайлах үйлдвэрийг бол Эрдэнэт үйлдвэр маань өөрөө лид хийж явахаас өөр сонголтгүй. Гадны хөрөнгө оруулагчийг авч орно. Гадны хөрөнгө оруулагч гадны тэр технологийн компанийн оролцоог хэрхэн бий болох вэ гэдэг энэ санхүүжилтийн зарчмаа одоо ярилцж байгаа ийм цаг үе байгаа. Эрчим хүчний төслүүд дээр бол ямар ч асуудалгүй хөрөнгө оруулагчид бол бэлэн байна. Бэлэн байна. Хамгийн гол нь тэр хөрөнгө оруулагчдыг чөлөөтэй өрсөлдүүлэх тэр орчныг нь л бий болгоод өгчих юм бол эрчим хүчин дээр тэртээ дэрэнгүү хөрөнгө оруулаад тодорхой хугацаанд ашгаа болоод гараад явахын эрчим хүчний төсөл хэрэгжүүлэх хөрөнгө санхүүжүүлэгчд бол тийм хүн хайгаад яваад ахаар биш байна. Ялангуяа сэргээгдэхтэр бол одоо хөрөнгө оруулагчд бол их нааштай хандаж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Байнгын хорон маань бол ер нь энэ эрчим хүчний төслүүдийг эрүүл саруулаар явуулах тал дээр анхаарч өгөх юм бол дараагийн төслүүд хэрэгжихэд одоо түрүүний уянгаа гишүүний хэлж байгаа энэ эрчим хүчийг нэг урагшлуулчвал бусдуул нь яг дагаад хөдөлчих юм байна гэдэг ийм хүлээлт бол байна. Тийм учраас бол эрчим хүчээ хэрхэн одоо энэ жилийг ашиглаж хэрхэн одоо гэрээнүүдэд хийх вэ? Ялангуяа 5-7 цахилгаан станц нөгөөх нь бол одоо сэргээгдэх гэсэн. Энэ хоёр төсөл маань урагшаа явуучих юм бол ер нь цаашаа нэлээд том алхацгаар байна. Тэгээ эрхэм гишүүний хэлж байгаа яг энэ авто замынхаа тухайд бид нар тухайл нь одоо хөрөнгө оруулалт татах бодлого гаргах юм биш үү гэдэгтээ би санал нэг байгаа. Энэ дээр одоо бид нар
энэ төр хувийн хвшлийн түншлэлийн хуулиа их хурлд нэмэлт өөрчлөлт хийгээд өргөн барьж байгаа. Тэгээ өргөн баригдахаар та бүхэн маань энэ дээр бас яг төр хувийн хвшил хоёр хэрхэн түншлэх тухай дээр ингээд зөв ухааныг гаргаж өгөөч гэж хүсмээр байгаа юм. Нэг бол хувийн хвшил 100% хариуцуулдаг, эсвэл төр 100% хариуцдаг, эсвэл барьж байгаа шууд мөнгө авдаг гэдэг хэлбэрээс гадна тодорхой хөрөнгө оруулалтын хамтрагчд байх боломжуудын тухай. Тодорхой урт хугацаанд 20-30 жилийн хугацаанд буцаагаад энэ нэг удаагийн бүтээн байгуулалтын төлбөрийг гаргах тухайд мөн одоо тодорхой гэрээ хилцлийн үр дүн дээр том төслүүдэд хөрөнгө оруулалт татах тухайд гэх мэтлэн хэд хэдэн хувилбар бол яригдж байна. Ялангуяа одоо энэ хөдөөгийн үйлдвэрүүдийг бий болгоход бол гарцаагүй төрөөс одоо хөрөнгө оруулах шаардлага байна. Хөрөнгө оруулах. Хүмүүс тэр үйлдвэрийн эзэн байх бол шаардлага ерөөсөө алга. Хөрөнгө оруулаад тэрэн дээрээ засгийн газар хувь эзэмшдэг, тэрнийхээ ноогдол ашгийг нөгөө яг нийлүүлж байгаа малчид руугаа гаргадаг гэсэн ийм хэлбэрийг л одоо бид нар чадвал энэ төр хувийн хвшлийн түншлэлээр оруулчих юм бол манай бүс болгонд тодорхой одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэлүүд бий болох. Нэггээр хэлбэл хөрөнгө оруулалтын тэр үн цэнийг нь засгийн газар хуваалцдаг байх. Тэр боломжийн тухайд хэдүүлээ нэг шинэ гаргалгаа гаргах шаардлага байна гэж ингэж харж байна. Баярлалаа.